Би 3 тодорхой зүйл хэлье. За нэгдүгээрт бол энэ удаагийн төсвийн тодтол их ер нь ор тоожид одоо нэхуралд болж байгаагүй л ийм тодтол болж байна л да. Өмнө нь бол төсөв тасарсан, орлого байхгүй болсон хүндрэлтэй ийм нөхцөл төсвийн тодтол ээдэг байсан бол энэ удаа төсвийн орлого давж бийсэн ийм сайхан нөхцөл одоо төсвийн тодтол хийж байгаа. Энэ эдийн засгийн боломжийг одоо ялангуяа энэ ахмад наснуудынхаа тэтгэврийг нэмэгдүүлэх, тэтгэврийн зөрүү ялгааг арилгах. За нөгөө талынх нь нэг том шийдэж байгаа, цогцоор нь шийдэж байгаа асуудал бол энэ төрийн албан хаагчдын цалингийн одоо ялгааг ойртуулах. Их ялгамжтай ийм байдлыг тогтооцсон шүү дээ. Энд бол үе үеийн парламентын гишүүдийн одоо бидний буруутай энэ үйл ажиллагаа байна. Манай нөхдүүд бол нэг салбарын одоо цалин нийгмийн хамгаалалттай холбоотой асуудлыг нэг салбарын хувьд оруулж ирэхээр тухайн салбарын одоо цалин нийгмийн хамгаалалттай асуудлыг чирч оруулж ирэл ингээд шийдэж явсаар байгаад одоо бүр одоо холион бантон болгоод тавьдсан. Тэгээд тийм учраас одоо энийг зас залруулах ийм чиглийг хурлын зүгээс засгийн газрын зүгээс нэгдсэн бодлогоор одоо гаргаж цаашд бол одоо хин нэгэн хурлын гишүүн салбарын хуулийг санаачилж оруулж ирж энэ одоо бодлогыг эвддэг байдлыг зогсоохоор ингээд тогтож байгаа нь бол их зүв. За үүнтэй уялдуулаад одоо цалингийн тэр хэт ялгаатай байдлыг арилгах чиглэлээр одоо тодорхой арга хэмжээ авч өгч байгаа бол үнэхээр одоо баяртай талархалтай байгаа. Ялангуяа одоо манай биеийн тамирын салбарынхныг бол бүр орхицоо одоо олон жил ингээд орхицсан. Яг үүндээ одоо хийж байгаа гүйцэтгэж байгаа ажил үүргийн хувьд бол бусад одоо төрийн албаны бусад салбараас бол ялгдах юм байхгүй л ажиллаж байгаа. Гэвээр тэр байтхаа одоо хагас сүтэн санг одоо амралтгүй ажилладаг болсоо ч бид тамирын салбарынхан соёл урлагийн салбарын хөнгсүүлж штэ энэ ажлын одоо мэрэгжлийн онцлог гэж байна. Тэгэхээр энэ салбарынхны одоо цалинг бол бас их жижиг тойртуулж ингэ нэмэгдүүлж байгаа явдалд бол би одоо талархаж байгаа гэдгээ зориг дүр тэмдэглэж хэлье. Энэ тэнд одоо байнгын хороо янз бүрийн юунаас эргэж яхад бол энэ бусад салбарынхан бол одоо янз бүрийн хэл үг гараад байна. Ингээд энэ нэг сгас оруулж ирсэн бодлогыг эвдэх гээд байна, унгах гээд байна энэ төр гэсэн нэг юм яагаад вэ? Араач нь одоо тийм муухай юм хийхдэггүй байлгүй дэ гэж би бол ингэж бодож байгаа шүү. Энэ хөрөний ер шиг болцсон ийм цалингийн тогтолцоо ямиг бол нэг жаахан ойртуулад шүү болохгүй бол одоо болохгүй гэж. За дараагийн хэлэх гээд байгаа юм бол энэ төрийн хэмнэлтийн хууль их чухал хууль бодлого бол баталсаа хэрэгжлийг хангаж байгаа. Тэгэхээр зэрэг энэ сангийн яам одоо сангийн сайдыг бол энэ одоо яг бодит тоон үрдүн одоо хэдийн хэмжээний хичнээн 100 тэрбумын одоо хэмнэлтийг хийвэ гэдгийг нэг олон нийтэд нийгэмдээ сайн хэлж мэдээлж өгөөч ээ гэж ингэж хэлэх гээд байгаа. Олон жил бид ярьсан энэ төрийн дээд түвшний даргалах бүрэлдэхүүний орон тоо, сандал суудл, унаа машин, энэ салин хангамж, гадаадд одоо нэгдүгээр зэрэглэлийн юугаар явдаг өндөр үнэтэй одоо буудал юу чилээ одоо энэ хэрэглээтэй холбоотой энэ бол бүр замаа алдсан. Ийм зүйл байсан л да. Өчнөө олон одоо орлогч мөрлөгчийг томилдог барьдаг. Унаа машин унах шаардлагагүй ийм албан тушаалтнуудыг одоо унаажуулдаг гэх мэтлэнгээр өчнөө асуудал байсан. Энийг бол цагцсан зүйтэй. А нөгөө талд нь бол энэ анхан шатны орон нутгад одоо дунд анхан шатанд ажиллаж байгаа байгууллагуудын одоо төсөв зардал энэ хэмнэлтийн хувьдээ хэмнэгдсэнтэй холбоотой бас хүндрэл бэрхшээлтэй ийм юмуд байна. Энийг яаж анхаарч говэ гэж. За цаг багтахгүй болж байгаа учраас сүүлийнхийг нь бол энэ худалдан авах ажиллагаатай холбоотой энэ хөдөө сум суурин газруудад тэр худалдан авах ажиллагаатай холбоотой за би цаг нь дууслаа дараагийн нэг минутын дээр би энийг асууя. За болтын жохлон сайд хариулъя. За Батэрдэн сайдын асуултанд хариулъя. За төрийн хэмнэлтийн хууль цаг үе болсон одоо үрдөнгөө өгсөн сайн хууль болж чадсан. За батлагдаад одоо яг нэг жил болж байна. Нэг жил болохдоо хоёр төсвийн жил дамжлаа. За өнгөрсөн жилийн хугацаанд өнгөрсөн одоо 22 оны төсвийн жилд одоо сүүлийн хагас гэсэн үг шүү дээ нэг 100 за бүр 200 тэрбум төгрөг бодтоор хэмнэгдсэн. За харин 23 оны төсвийг бид төлөвлөхөд яг хэмнэлтийн хуулиа бариад үндсэндээ нэг их найт төгрөгийн одоо зардлыг одоо хэмж чадсан. Энэ бол маш бодтой ийм эдийн засгийн үр өг
өгөөж өгсөн ийм сайн хууль болж чадсан. Олон жил яригдсан юм байна лээ. Тэгээд энэ их хурл одоо энийг маш сайн дэмжиж энэ төсвийн шинжил төсвийн реформыг одоо урагшлуулахад маш сайн суурь тавьж өгсөн. Одоо тодруулж хэлбэл ингэж хэмж болдгийм байна гэдгийг харуулсан. Та ялангуяа одоо төрийн тундаас дээд албан тушаалтны эдийн одоо бид комфорт зон гэж ярьдаг одоо тансаг хэрэглээ гэхүү эсвэл одоо хэмж болох урсгал зардлаас эхлээд хэрэглээний зардал одоо бүх зүйл бүх шатн дээр за дээрэс нь мөн одоо төсвийн амаах одоо бас нэг томоохон бүрэлдэхүүн шиг болох хөрөнгө оруулалтын дээр ч гэсэндээ тэр одоо маш сайн төлөвлөлттэй яг зөвхөн одоо яг хэрэгцээнд зориулагдсан за мөн одоо олон жил болж сунжирч төсвүүдээр эргээ дарамт болохгүй байх гэдэг за мөн одоо төсвийн хөрөнгө оруулалтыг энийг нь зөвхөн одоо улсын төсвөөс энийг нь орон нутгийн төсвөөс за энийг ерөөсөө одоо төсвүүдээс хийж болохгүй шүү гэдгийг нүрдэл одоо маш нарийн зааж өгсөн. Өөрөөр хэлбэл одоо төсвийг маш хэмнэлттэйгээр төлөвлөхөд маш сайн одоо юм нэмэртэй хөл болж өгсөн. За миний хариулт болсон байна. За Батман Батар